Батар аймгийн зан төмөн дэмбэрэл нар тунлаа. Эрхэм хүндэт үзэгчтэй Гэнтэй аймгийн Батшир эзэн Мариата олон дөмнөө баавга аймгийн алдарсан аймгийн гарсан зарим дөржийн давг дөржийн нэрэмжит аймаг зэргийн золтой өвчүүдийн барилдааны 5-ын даваа гэллээ. Аймгийн урс орсон золбоо аймгийн урс орсон номын 7-аар зүүн баруунтыг мандалж гарч ирлээ. Гэнтэй аймгийн Батшир эзэн Мариа тухайн аймгийн гарсан зарим дөржийн давг дөрж ярсан бол одоо 9 хүүхэдтэй 9 хүүхэд нь бол эсүүлэн одоо инг тунх сар сайхан амьдарч байна. Томоохон орсон ардын боловсруулалтын дэргүүн ажилтан, хоёр дахь хохин оюун ханд нөтэй ажилтан дэргүүн ажилтан, 3 дахь хүүхэд нь аймгийн зам Мигмөр өсрөн Монгол улсын анхны сумын заануудын барилдаанд одоо төрүүлсэн 90 оны Монголын улс төвчөний 750 жилийн ойгоор 3 давж байсан Монгол улсын биндэврийн дэргүүн ажилтан, 4 дахь хүүхэд сумын зам Бямсрын 5 дахь хүүхэд сумын өчн Батхан сөрөн Гарвамбгийн спортын мастер золтой. За 6 дахь хүүхэд нь сумын зам даваа сөрөн аймгийн сайн малчин Мингад малчин. За 7 дахь охин бол Отхон жимэг, 8 дахь охин Ям сөрөн Одон жимэг, оюун жимэг нь одоо Туурх улсад магистр сурцж байгаагээд 9 хүүхэд нь одоо эсүүлэн бас улс нийгэмдээ сайхан ажиллаж хөдөлмөрлөж байна. Ийм усуд байдаг. За давуу гэдэрж ялсан бол ус итэр залуу насандаа бас бэртэл гэмтлийн улмаас Баярн 1960-ад оны үеэс л одоо төгсгөл үеэс бол одоо барилдхан болсон шүү юм бүх юм. 1966 он төдөөгийн залуучуудын спорт академийн барилдаанд Гэнтэй аймгаас жил гарч ирж барилдаад 18 аймгийн шилдэг өгчүүдтэй барилдаж 3 дугаар барин жил гарсан. 1967 он Гэнтэй аймгийн Баяр наадам төрүүлж аймгийн арсан цолыг өртсөн юм. Ахмад бөхөө. Одоогоос 50 гаруй жилийн дэртээ одоо нутаг улсныхаа нэрийг өндөр төргөө сайн барилдаж байсан бөхөө. Аймгийн хурс орсон хангад бүх юм барилдааны 5-ын даваанд аймгийн зан даваа дөрчиг юмлж явсан барилдахаар орж эхэллээ. Хурс орсон залбойн даваанд аймгийн өчн Отхон Батыг амлсан. Саган Баатарсан аймгийн зан төмөн дэмбэрэл нарын барилдаанд дөрвөн зөлгөө барилдаад бас хотоос баруун талд нь тогсон. Монгол алсын шууд өгний өрсөлд өргөс цацаад мөхийн гүцээлээ. Аймгийн гарсан мос золбоон даванда аймгийн өчн Утхан Батыг амлсан. Аранга аймгийн Өлцгий эзэн Мариа төхөлөг тэмцээний аймгийн өчн Утхан Батыг явд бас Бяртай аймгийн өчн. Аймгийн хурц орсон дангад аймгийн зан даваа дөрж нарын барилдаа барьсан дүрээгүй юм байна.
аймгийн гэрсэн мустаа пэн даванд аймгийн ярилцагаа ингэч ярагдгийг амлж авсан барилдахаар орж гэлээ. За хурцарсан золбоо аймгийн гэрчин утхан бат хоёрын барилдаан барьсуулаас алдсанаар л явна. Аймгийн гэрсэн сандаг өдөржин даванд аймгийн ярилцагаа Наран Баатарыг амлж авсан. Өвөрхөнгө аймгийн хар өрөнс мөрөд их Монголын өвчтөн бүхэн дэвчээний бүх аймгийн ярилцагаа Наран Баатар аймгийн зам бун торол гэж одоо төрсэн ахт хоёр бүх зүйлүүд барилддаг. Аймгийн гэрсэн мустаа пэн даванда аймгийн ярилцагаа ингэч хэрэгдэг амлж авсан барилдаж чамаагүй л юм. За ингэч хэрэгэл ус барин азрын дараа ус их тесрэлт сайтай барилддаг юм бөхөө. Урд өмнө Монгол өхий өргөнд улсын аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдаанд үзүүрлэж байсан. За баруун хөлд нэг тоорч алдан суух гэдэг туудлаа. 2011 онд Сэлэнг аймгийн 80 жилийн өгөр аймгийн начин 2016 онд Сэлэнг аймгийнхан баяр наадам зурга давж аймгийн харцаг цолны болцлыг ангасан. Аймгийн хурц орсон намын долой бүхэн барилдааны тавын даванд төв аймгийн алтан бологс мэрия дүнжин гара бүхэн дэвч арч капитал компани бүх аймгийн орсон бүр өдөржин эрхэм жиргалыг амлж авсан сугдаж урагша хөнтөрлөө. Хөнтөрөө тэндээс сүйлэхгүй сүйлээ алдчихчих шиг байна. Биеэр жижигч ус сорим дайчин барилдаантай бүхөө. Аймгийн гэрсэн догтох жиргал бүх имбэрэлтэний давын даванд говьсон бэр аймгийн ярид ог аймгийн гэрсэн мөнх баатрыг амлсан. Аймгийн гэрсэн сандаг дөрж аймгийн ярцаг Наран Баатар хоёр имбэрэлтэн элэг ус энжиг нь ярьсан дүрлээ. Урс урсан золбоо элэг үстэй бариад амлсан. Аймгийн хурц орсон дангад аймгийн зан дава адарж хоёр юм барилдаан барьцуулаас алдсан л юм. Яган зүтг ногоон шүүдэгтэй барилдаж жоон болгон аймгийн гурван бологсон мэрият болгон хангай төвчөний бөх. Аймгийн зан бүр үжив энэ дава адарч. Аймгийн гэрсэн мустап аймгийн ярцаг ингэ чиргэл хоёр юм барилдаан барьцсан дрэгүү л үн ингэ чиргэл ингэж бод нэг баруун зүйд нь тойроос уучих үе те. Аймгийн гэрсэн мөнх баатар аймгийн гэрсэн тогтох чиргэл нар юм барилдаан барьцуулаас алдсан л юм. Аймгийн гэрсэн сандаг өдөр аймгийн ярцаг Наран Баатар хоёр юм барилдаан зэрэг үүрэлцээ давлаа. Аймгийн гэрсэн эрхэм жиргал аймгийн урц орсон номын долоо хоёр юм барилдаан барьцуулаа салдаа гэвэн. А номын долоо арсан бол хий байх та, цочоо байх та их нэгт барилдаантай юм бөхөө. Барилдаанаас барилдаан дотоос барилдааны урц чадвар сайжирч ба, чангарч ба юм ярслан. Сүүлд нь алдан суугаад туудлаа эрхэм жиргал арслан. Мордлоо. За сайхан дэр үүлэн зөлгөө барилцаад авсан. За ингэж баруун талтай бүх юм байна. Тайм квадр гэсэн. Болоос баруун талтай. За гарын талтай хөлийн тавхаа гарын татлаа. За мөн тун сайхан араатай үлдэж давлаа да. Баруун гараар газар тулаад давлаа. Говьлтай аймгийн зээлс мэрэтэн ташир дэвчээний бүх аймгийн хурц орслон дамбын тангад аймгийн зан даваа дарчоор тав давж дунд шүвэг шилгарлаа. Баянгар аймгийн баян болгс мэрэт үжи спорт ёро мөнхийн үсэг групп Ист Даймонд Дэрилин компани бүх аймгийн хурц орсон золбоо аймгийн эчин Отхан Батаар тав давж дунд шүвэг шилгарлаа. За Говьсон бэр аймгийн гэрсэн бүр өвсөрөн аймгийн гэрсэн ганц хоч нарын барилдаа эдиг үсний барилдаа барилдаа өргөлж ирсээр юм. А Мөнх Баатар орслон тогтох жаргал орсон зүүн талд нэг лавхан суугатаа бариад авсан. Суугатаж мушгих гад буцаагаад нэг зайлчих үйтэ. Өвс аймгийн бөхчүүд ч бас эртээр үеэс бас бусгаа зайл ягараа бас алдартай.
артаг начингийн босгоо, баатар жив начингийн босгоо гэдэг нь үеийнхэн бөхчүүд л их л ярьдаг. Тогтох жаргал зүүн талдаа суугаад аваад авсан. За ингээд суугаад мошгохч хуураад буцаагаад нэг мошгочих үе, зайлчих үе тэ зүүн тал руугаа. Аймгийн урс орсон нам энэ долоо аймгийн урсон эрхэм жиргал нарын барилтаан барьцуулаад салсаар явна. За эрхэм жиргал арслангийн А пүр бүдэржуулаас Төв аймагтаа бас олон жил үндэсний бүхийн барилтааны тайлбарлаж байгаа Төв аймгийн алхах тайлбарлагч Төв аймгийн алтан болог сумын уугуул хүн байдаг. За ээжийн тал бол одоо Дундуг аймгийн Эрдэнэ долоо сумын уугуул улсууд. А Говьсүмбэр аймгийн Сүмбэр улс Мария Тух аймгийн арслан Энгтрийн Мөнхбаатар аймгийн арслан Дандингийн Тогтох жиргалаар тав удаа бүр шүүгийн 8 шилгарлаа. Таны үйл Говьсүмбэр аймгийн баяр наадам төрүүлэгтээ бас олон сайн богчуудыг давсан. 6-гийн даваанаас отахгуулаад хонож бэрэлдсээр бол авсан 6-гийн даваанд аймгийн Ричин Цэрин давагт 7-гийн даваанд аймгийн зан Түмэн Дэмбэрэл 8-ийн даваанд аймгийн зан даваа дарж нарын богчуудыг дараалуулан өвдөг шөрөө дуулаж төрүүлсэн. Сайн сандаг дарж ирслэнгийн бэрэлдэхэн зүүн талаар нь дөрвөн долгоо бэрэлдсээд авсан. Өвөрхангай аймгийн хар өрөнс мөрөд их Монголын өчтөм өхийн дэвчэнийх аймгийн арсаг Наран Баатартай барилдаж байгаа. За эрхэм жиргал арслан аймгийн арслан хурсарсан Номин далай 2-ийн барилдаан барьсан дрэгүүл юм уу. За аймаг сэргийн зултай богчуудын барилдаан бол сүүлийн үед л одоо гол төлөв нэг бүхий нэрэмжит болгон одоо зохиогдож байгаа. Энэ нь ч одоо бас ачаал бүгдэлтэй. Тухайн бүхэл отоогоос 30-40 жилийн дэртэй, 50-60 жилийн дэртэй одоо барилдаж байсан бөхчүүдийн нэрэмжит барилдааныг бол отоо бас санаачлан зохион байгуулагдаж байгаа. Энэ барилдааны 90 анхны санаачлалыг бол бүхийн овснуур галынхан л отоо нутаг орноос төрж гарсан отоогоос 50-60 жилийн дэртэй, 30-40 жилийн дэртэй барилдаж байсан улсын начингуудаа алдаршуулах зорилгоор одоо аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдааныг цовруулаар Овс аймагаас төрж гарсан олон бөхчүүдийг алдаршуулах зорилгоор энэхүү барилдааны зохион байгуулсан. За үүнээс ч отоо бас бусад аймагуд бол санаа аваад отоо бас энэхүү нэрэмжит барилдаануудыг бол отоо Гонжгийн Зөрин Живн Очингийн барилдааны Өвөрхангай аймгийн Үжиртийнхэн Ховд аймгийн Харьяа Тух аймгийн Арслан Лаагны Найтангой нэрэмжит барилдаан гэдэг отоо олон барилдаануудыг бол бусад аймагуд бол санаа аваад отоо зохион байгуулж байгаа. Өнөөдрийн тухайд бол отоо Хинтийн аймгийн Батчирэд сумынхан 50-гаруй жилийн дэртэй барилдаж байсан Давуг Дөрж Арслан гамбас алдаршуулах зорилгоор энэхүү барилдааныг зохион байгуулж байна. Ерөн 50-60 жилийн дэртэй, 30-40 жилийн дэртэй барилдаж байсан улсуудын бөхчүүдийн амжилт намтар бүхэн бол ус жил ирэх тусам л одоо бас бүдгэрэх тийш амддаг. Энэ барилдаан бол ус тэр утгаараа бас их ачаал бүгдэлтэй, ямар бөх байсан, ямар амжилт гаргаж явсан гэдэг талаа бас олон одоо үеийнхэндээ сурталчилж байгаагаараа бас ийм их ачаал бүгдэлтэй барилдаан. Аймгийн гэрсэн сандаг дөрж аймгийн ярцсаг Наран Баатар нарын барилдаан зүүн талдаа мошгож тонгорх мошгох гэж яваад өөрөө гიშгэлдэлдээ дарагшан суучлаа даа наа. Өвөрхангай аймгийн хар өрөнс Мария Тих Монголын өчтөм өхийн дэвчэнийх аймгийн ярцсаг Наран Баатар аймгийн гэрсэн сандаг дөрчөөр тав тав шүвгийн 8 шилгэрлээ. Сандаг дөрч өөрөө сая зүүн талдаа давхар тохох гэж яваад өөрөө гიშгэлдэлдээ дарагшан суучлаа. Аймгийн урд зорсон Номин далай аймгийн урсан эрхэм жиргал 2-ийн баг. Талбай бололч байна. Аймгийн урсан Мустап аймгийн ярцэг инг жиргал 2-ийн барилдаан шууд өгдсөн барьсан дөрж барилдахаар боллоо. А ганц хоож ярсан бүрмсрэн ирсэн 2-ийн барилдаан ч давхар шууд өгний барьсан дөрж шиг байна. Давхар шууд өгний барьсан дөрлээ. Амстаа бүрсэн баруу өвдгөр нараа нашаад мордлоо. Баян Илгээмгийн дэлхийн үнсэн мэрэд зэвсэг түчний Тэг 13 дугаар анги өлгийн өчтөн бүхийн дэвчээ Туран Уорлд компани бүх
аймгийн гэрсэн нурлааны мустаа автаваа дөгтөөрлөө. За түндэд мушки тонгороод араар нь хашиж мордоод араа хэлж яхан чац тутлаад ир хэмжэрэг олорсон сая. Мохор тонгорлоо. За энд дэ сайн залуу бол араар нь хашиж мордох гэдэг туудсан. Араа хэлж яхан чац тутлаад өгш шиг байна. Алсын зөв нэрсэн дүр сургын тойгон дэрэн дараа төмөрлөө. За татаа дөвдөглөөч шиг байна. Төвэмгийн алтан бологсон Мария Дүнжин гара бүхэн дэвч арч капитал компани бүх аймгийн гарсан эрх хэмжэрэг бол аймгийн урд зорсон номын долайгаар тав удаа шүвгийн 8 жил гарлаа. Арилдан хэлбэр таймгийн гэрсэн бэр өсрөн аймгийн гэрсэн ганц хоч нарын бэрэлтэй үлдсэн. Аймгийн гэрсэн ганц хоожийн талаар айлцх бэрси сонгож өрөлдөхөр боллоо. Ганц хоож ирсэн бол суур сайтай хүнд бэр туултгүй бас хүний хийсэн ихэн дээр хүлдэцтэй бэрэлдэг. Сайн бэрдэж гварслан аврагын төврийн дээр сэргуулыг төгссөн. Араа нэшэд мордсон да. За бүр үсрэн ингэж болно хутгчих бий дээ. Бүр үсрэн бол өөрөө бас зүүн талтай л бах. Араа нэшэд мордлоо. Зүүн талтай учраас дагуулж мэхий чих гэдэг нь сайхан тогтоод байна. За одоо харин сайхан мордлоо одоо. Гэнтэй аймгийн Биндерс мэрэд хангэнтэй авраг дэвчээний бүх аймгийн арасан гүр зулын ганц хойч Ховсонбор аймгийн арасан бүр үсрэнгээр тав тав шүвгийн 8 жил гарлаа. Танхүү барилдааны тохиолдуулан аймгийн гарсан давхдарч арсангийн нэрэмжт барилдааны оролцож буй нийт хүчит бөхчүүд нутаг усныхан зон олондон эрүүлэн канц жиргал энэ хөрвөгийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөнгөрөө. Гэнтэй аймгийн Бачрын эсмийн ерөнхий төлөөлөгчдийн урлын дараа ганц сөрөн Бачрын эсмийн бүхний холбооны